За алхаж яваад үзэх боломжтой амьтдаа бүгдийг үзчихлээ. Амар гой сонирхолтой байлаа. Манай хоёр үзчихсэндээ маш их сонирхолтой байсан баг. Тэгээд одоо нөгөө машинтаа явж үзэх бид эдийг авч явах автобус маань энд ирсэн байна. Тэгээд одоо автобусандаа суугаад явах гэж байна. За саяны амьтд ямар байсан үлээ. Хойсно. Яа тэгж байна. Манай урд юм дөрвөн гадаад хүн бас суудсан байна. Юу яа чаа? Юу яа гэдэг? Самар. За юм богд дээр хүрээд ирсэн байна. Сүснэ. Оо ер нь ямар сон. Тийм бэ. За ингээ ихний хат амтан бог байлаа. Тэгээд ингээл өртөө өртөөнд нь хүргэж өгөөл явчих юм байна. За дараагийн амт энэ нөгөө буффало юу лээ? Халуурны юм бух байна. Өмнө нь хүүх хатад үзэхэд бүр амар олон байсан чинь энд бүр үгүй ганцхан ширхэл байгаа юм байна. За дараагийн амт бол Африкийн арслан байна. Энэ нэстэ эвгүй юм байна. Хаалт маалтчих واخгүй. Энд чинээс шууд өсрээд хүрээд ирвэл яа. Ийм өндөр ингээд хашлагаар хамгаалж өгч байгаа юм шиг байна. Сексис үстэй юу энэ дотор амарч байгаа юм байна. Замбэ. Ваа. Хайков дээр заавччлээ. Таиланд явж үзэн гэжсэн чинь. Ядарсан байна уу? Ваа. За баярлалаа. Одоо итгэв. За. Баярлалаа. Окей, саяны зааныг бүр өрөвдчихлээ ганцаархнаа амар зовлон үзсэн юм шиг харагдлаа. Харин ороод үлдчихэн дотор. Амна намайг чи дотор нь ороод амьдэрчаач гинэ. Бор баавал. За дараагийн баавгаа. Ой энэ ямар сонирн бааваа вэ? За дараагийн амтан. Үн ингэ зүгээр гадна л нь явж идэг гинэ. Ямар том тийм ээ. Хойлоо, нэг цаатлаа хойлоо бариад ой. Цаагуун. Би энэ цаанд бариад ой. Ортолооч. Ортол. Оо тэгвэл яа тэгж авахнаас гэж болохгүй наа чи цороо татчих штеп. Бою. За тэтгэв. За энэ бас нэг юм golden tacking юм уу? Амталтаа хизээж харж үзэж сонсож байгаагүй юм байна. Сүртэй. Сонир шүү те арай энэ хорвоод л хитэр чи ийм олон төрлийн сонир амт байх гэж. Чамаас агуулдаг юм. Түрүүн энэ бараа гэхдээ шилэн дотор байсан шүү дээ. Ийм барнуудыг сургаад нөгөө цирк үзүүлбэр үзүүлэх гэж бодлоо. Мэг. Юу гэж юм бэ чи? Надад чи идэм үү бар адгоно? Идэм үү? Яа. Оо тэр торон дотор бүрсэлт өндөв шүү дээ. Гарын хацх юм нэг үү? Ийм хөр хойроноос болж болт юм байна шүү дээ. За болно өглөө нэ. Яа чи юу вэ?
Тус өнөө шүү байна. Энийг ч одоо амьдралдаа хар мангал үзэж байна да. За энэ бас тимээр үлээ. Энэ арай том төрөл юм байна. Ostrich гэж байна. Энд бас бүр өөр төрөл юм уу? За. Ийм хөр. Оо энэ евэр нь юу вэ? Ямар том евэр. Ямар ч өнө гахаан дээр евэр зүүцсэн юм шиг. Эвгүй харагдт юм тий. За стос өнө. За амтны үрэлгээ үзээд дуусчлаа. Сүүлд Хүүх хотод амтны үрэлгээ үзсэн. Тэрнээс бол бас хамаагүй гоё л амтны үрэл юм байна. Одоо такси дуудаад харин да. За амтны үрэлэн дээр ингээ бүтэн нэг өдрийг зарцууллаа. Хайковоос одоо авах ганц юм амтны үрэл юм байна да. Энэ мартаа бичиж ботой юм уу? Мантаа гэж. Тийм шүү дээ. Мандаа гонч. Биш орж ичээ. Хайков бас хүмүүс мопедыг бас унах шиг болд юм байна. Ямар их мопед болсон хүмүүс идэв. Саняг амар гэдсэн чинь хайков бол өстой баг хүн болгон мопед юм чинь. Энэ болоод сүнстэй байш юм аа. Хотын төвдөө ийм байшин барьлаа. Ямар их байт юм бэ? Далайн салхи их болдог болохоор ерөөсөө тийм өндөр барилга байгууламж нэг барьдгүй юм байна гинэ. Байшин шиг хараач тий. За амтны үрэлэнгээс төрүүгөө ороод ирлээ. Тэгээд намнаа бид нэг хит хитэн газар үзнэ гэдэг төлөвлөлөө түрээд ирсэн байсан. Тэгээд өчигдөр ороод таксины ахаас айкод хийж болох үзэж болох гоё газрууд юу нэг асуусан чинь байхгүй гэдгсэн. Тэгээд нэг ч байхгүй мó гэдгсэн чинь нэрээ үнэхээр байхгүй гэдгийг хэлсэн байхгүй. Тэгсэн чинь сая бас энэ таксины жолоочоос айкод гоё үзчихээр хийчмээр юм юу гэсэн чинь тэг ширхэгч тийм газар байхгүй гэдэг чинь. Тэгэхээр ер нь хайков руу нэг тэгчихгүй да аялдгүй шалтгаан нь ер нь энэ юм шиг байна. Юм жуулчтай зориулсан ч юм уу. Энэ чуг нь халуун орно шүү дээ. Тий аяллаа тийм юм уу бол ерөөсөө байдгүй юм шиг байна. Тий дэлгүүр хэсгэд л бас зүгээр гэж магадгүй. Яг бол нэг хэд хэдэн том аутлет гэдэг юм билээ. Бас нөгөө duty free энтер байдаг. Тэгэл болж юм да. Одоо энэ дотор амьдарч байгаа хүмүүс нь ингэж хэлээд байх ч одоо бид хоёр хайгаад байгаад ямар газар болох вэ? Тэгээд ер нь юу юм бэ наа? Энэ хайков ч айгүй тийм бохир годомж тал байна. Айгүй тоос шороо ихтэй. Автобус нүртэл бүр амар салж унах байгаа автобус явдаг. Хүмүүс нь бас айгүй тийм жоохон бараан царайтай юм шиг санагдлаа. Өдөр нэг автобусанд суух гэж нөгөө автобусны бодлоор зогсож байсан зүгээр амар салхилсан шороогоор шуураад ивэл яах вэ? Халуун орон уг саны годомж талбайд нэг ч хэрэг ч тоос шороо байдгүй бараг л. Тэгсэн чинь хайковд ч юу нүүр нүдгүй шороо шуураад өдөр бүр ямар их стрессцэн бэ. Далайн салхи ихтэй байдаг болохоор ерөөс тийм өндөр байшин байрлал ерөөс баригддгүйгээд тэгж явах шиг байна. Тэгээд хотын төмөөр амар тийм хуучны байшин барилга ихтэй. Тоос шоронд харагдсан барилга ихтэй юм байна. Годомж талбай нас бохор юм байдаг. Бид нөгөө саньяд айгүй гоё цэвэрхэн газар амьдарч байгаад ирсэн болохоор тийг санагдчих магадгүй. Харьцуулахад бол нэг тиймэрхүү л байна да. За дахиад нэг том дэлгүүр дээр өрөөд ирсэн байна. За өнөөдөр чинь битүүний өдөр бид дөрөв хоолныгаа өгнө гайгүй хоолны газар орчих гэсэн чинь ерөөсөө энэ том дэлгүүртээ олдгоо. Тэгээд Макдоналдсд орж ирээд орой болоо идээд битүүлэх гэж байна. Юу юм нэг үү? Соник. Вау, хүүхдийн вакцины дотроос ийм олон тоглоом болж байна. Соник, Ultraman байна, Minion байна. За тэгээд ийм битүүний өдөр учраас ийм их идэх юм захиалсан байна. Сайхан битүүлцгээгээрээ. Йоо энэ ямар амар хүн шиг юм бэ? Амар маник юм бэ? Орой л идсэн. Ээжийн дэлгүүрсгээ явцсан. Бид гурав энэ аваараас жоох хийснэ. Чи юу идэж байгаа юм? За өглөөний бинд бид дөрөв байрнаас гараад явж байгаа. Бас нэг ганц хоёр газар орж үзэх гээд явж байна.
Ингээ туртаа юм хараалаа. Нөө оч газар дээр хүрээд ирлээ. Энэ байшин байна. Энэ цэнхэр өнгөтэй. Энийг та нар ямар байшин гэж бодож байна? Одоо та хэдэд харуулъя. Энд дэр хүмүүс айгүйх зургаад харуулдаг гэсэн. Тэгээд бид дөрөв бас зургаад харуулах гээд хүрээд ирсэн юм байна. Тийм ээ, энэ бол Marriott байшин байлаа. Super Mario. Цараа. Энэ урд зургаад харуулах юм даа. За хайков дэрүүл нэг юм Marriott байшин байт юм биш үү? За энэ хажуухан талд нь юм бүрхэн граффити хийсэн байт юм байна. Ngara, Naruto. Tom Jerry. Minions. Вау, энэ бол амар ойрсон юм шиг. Энэ бүр амар урт годомж байна. Ингээд яваад төрөл бүрийн зураг зурсан. Бид амар хацтай энэ ингээд дөнгөж шинжилж зураад ингээд хүмүүс нь ажлаа дуусаагүй ингээд явж байгаа юм биш үү үргэлжлүүлээд. Дахиад энэ чи бас юм зурж байна. Амар хацтай ирсэн биш үү ингээд яг гоё. Годомчны юу зураг зурсан байх хөрч ирээ зургаад харуулаад амжичлаа. Энд бас ингээд зураг зураад байж байгаа юм. Амар гоё зурд. Йоо энийг хараач. Энэ ингээд хүүхлээ хятад зүйлүүд айгаа од болж байгаа хүүхлээ ингээд юм билээ. Энэний бас зургийг зурсан. Хайко City Walk гэж хэлсэн шүү дээ. Янзын зураг зуржээ. За дараагийн газар хүрээд ирсэн байна. Энэ хөх 12 жил тойруулаад хийсэн юм. Хөшөө байт юм байна. Ингээд луу жил маань дуусаад могоо жил хэлж байна. За тэгээд энэ бичлэгийг үзэж байгаа хүн болон могоо жилдээ эрүүлгийг хас жаргал амжилт бүтээлээр дүүрэн байх болтугай. Одоо хитэн дагавар юм дээ. Нэлээд өндөр харагдаж. За нэг юм солонгос хоолсон доор игээд зөрөөд ирсэн. Үйлчлэг айгүй сайтай юм байна. Нэг ширээг хүмүүс хариуцаад авчтай юм шиг байна. Тэгээд хачнууд авчтай байл. Толгойн цотон өнгөө өгд юм байна. Бас тэгээд хүний доорын дөрөв холооны цотон өгсөн. Тэгээд одоо хаалаас гэлж идэх гэж байна. Ажилч нь өөрсдөө ингээд гоё шараад өгч юм байна. Үйлчлэг айгүй сайтай юм байна. За цаасан хоолууд маань бүгд хүрээд ирлээ. Өнөөдөр Монголд яг шинэ нэгэн болж байгаа. Тэгээд бид ятдад бууз арай идэж чадсан. Өглөөний цаанда бууз идсэн. Тэгээд өдрөө болондоо солонгос хоолнд орж байна. Хайковын нөгөө юун дээр нь хүмүүс энэ газрыг айгүй дажгүй юм байлаа гэж санал болгоцсон байхаар нь хүрээд ирсэн. За энэ нэг ийм хөрхө угаалтур байт юм байна. За эндээс ингээд савангаа аваад ингээд очин тиймүүд хоёр талаа гараа ингээд гараа тач тийм ээ. Энэ хөрхө угаалтуртай юм байна. Мики Маустай холбоотой сүнэрүүд байна. Donald Duck. No, энэ дэс бас лайт. Бас лайт. За нөгөө том оолынхаа гадаа гараад ирсэн байна. Гадаа нь ийм хөрхэн зураг авах гэсэн үг юм байна. Хавана гэдэг чинь. Бас годомч талбайд бохир заваан гэдсэн чинь бас цэвэрхэн хэсэгтэй бол гайгүй цэвэрхэн л байдаг юм байна. Бохир хэсэгтэй бол нэлээд бохир.
За. Йоо юм загас өрдөг тоглоомч байх шиг арайч тийм нэрээ. Цагчин дуслах энэ бохор. За наач хотлоо юм байна бахахгүй байна. Загас мч амар өрдөг юм шиг. Йоо загас өрдөг тоглоом. Оо энэ талд бүр зөндөө загас байсан шүү дээ. Үу. За энэ дотрын За. Бохараа минь хөө. Нөгөө талд аа. За нэг юм машин жолооддаг тоглоом 10 минут нь 20 хоног гэдэг. За кекний төрлийн юм байгаад ерөөсөө олддгүй. Тэгээд нэг иймэрхүү юм үлдсэн байхаар цэцэг итгэж сууж ингээд. За өчигдөр 2 өдрөөр Nike дээр явж байгаад сайн тухтай юм үзэж чадаагүй. Тэгээд өглөө унтчих гарч яваад өөртөө нэг пүүз авчаад дугуй унаад буцаж байна. 5 км газар дугуй унаад явж байна. Ойна. Өнөөдөр одоо боцох өдөр очиод юм уу багтаа тэгээд буцаад явна да. Xiaomi брендийн цэглэн машин байна. 야, 진짜 가가지고 살이다. 아, 아무리 가려도. 자, 기특들이 소파서 어떤 게 파세고 그래도 이게 비행기 다운 안에 가서 나와 소파서 어떻게. 고마워. 고마워. 야. 추야 나 진짜. 걱정들이 마스마트 나왔지. 이제 걱정이 나 진짜. Энд байгаа энэ хоёр тэмдэг нь энэ хосон тооноо дотроос одоо энтэй адилхан юм байж хэвээр юм. Тэгэх юм бол яг тэнгэр байгаа мөнгө нь байж хэвээр. Альсвал энэ супер шагналын голд нь байгаа тоон дээр нэг модоор нь байх хэвээр юм. Тэгээ яг таарч юм бол ингээд энэ очно. Энд дээр бүр ингээд 1 сая юан 100 мянган юан гэдэг ийм шагналын сантай үг гэдэг юм байна. За Хайко хотод ирэх юм бол Paradise Walk гэдэг энэ том моол нь хотын төвд хамгийн том моол юм байна. Нэлээд том юм байна. Нэг өнцгөөс нөгөө өнцөг хүртэл тэгээд хүн амтан чихтэй байт юм байна. За замдаа идэж уух юм авах гээд том дэлгүүрийн доор байдаг юм хүнсний том дэлгүүрт ороод ирсэн байна. Үдээч. Оо ийм халуун ногоотой жимсгээ зарч идэв юм шүү дээ. Ямар сони. Йоо. За бид дөрөв вагондоо суух гээд хурдны галт хэрэндээ суух гээд Хайко дун жан дээр нүрээд ирсэн байна. Хайковд бол яг 3 том өртөө байт юм лээ. Мейлан, Хайко дун жан гэдэг 3. Тэгээ Мейлангаар ирсэн одоо буцаад Хайко дуун дээрээс явах гэж байна. Хайко дуун нь болохоор яг хотынхоо төв хавцаанд байдаг юм байна. За зөв гэрлүү хайцгаая да. За дотор талтай нэг иймэрхүү юм байна. Эндээс шуулаад баццааж байна. За худалдаа галт хэрэглээ суудсан байна. Тэгээд санал болгоных нь хажууд нэг юм QR код байгаа. Тэгээд энийг ингээ уншуулсан байна. Шууд богоных нь ресторанаас шууд ингээд хоолц гэж болох юм байна. Тэгээд одоо ингээд өртөө дээр аль өртөөн дээр юу байна гэд ингээд шууд энэ аппликейшн дээр харуулчих юм байна. Тэгээд дараагийн өртөө тэр өртөө та тэр өртөөн дээр юм скалж авах уу гэд харуулт юм байна. Одоо энэ өртөөн дээр жимс байлаа гэд би тэр өртөөн дээр очихоор жимс авъя гэнэ. Шууд тэр очсон өртөөн дээр жимс одоо цайлж үзэг болох сайн мэдэхгүй байна. Оруулж өгөх юм уу яах юм. Тийм сонголт байд юм байна. Хятадууд нэр яаж ийм хөргөлтийг үйлчлэхийг ингэж юм бэ? Дараагийн төвшөнд юм хийх юм. Тэгээд богоныхоо ресторанаас хоол захиалыг гэвэл ингээл
Энэ QR кодыг уншилцаалаа. Миний суудлын дугаар шууд энэ чинь гараад байна. Тэгээд шууд энэ чинээс ингээд кофе уух юм уу юу уух юм? Кофе байна, хоолнууд байна, бэлэн гом байна. Гэл чипс ус ундаа гэл. Бүх юмыг суудлаасаа босч шаардлагагүйгээр шууд ингээд өргүүлээд авчих боломжтой юм байна. Тэгэхээр нэр амар юм их юм аа. Хүн арай л явна чи. За бид түрээ хэлэл энэ үрээд өндөрлөж байна. Хайкод ямар ч байсан гоё амтны үрээлэг үзэх боломжтой байна. Нилээ хэдэн том аутлет гэдэг болохоор дэлгүүр хийх боломжтой байна. За тэгээ энэ хүртэл бичлэгийн маань үзсэн маш баярлалаа. Баяртай ч юм уу. You cut me open and I keep bleeding, I keep bleeding love. I keep bleeding, I keep bleeding love. Keep bleeding, I keep bleeding.